Берлиний босгонд тулж ирсэн улаан арми тэр босгыг алхах сүүлчийн гараанд хөдөллөө. Энэ гараа ялалтын бариа 2-1 байсан. Катюша галаар цацаж Оросууд Берлинийг газрын хөрснөөс арчихыг бодож байна гэж хонзогногчид сүүлд бичсэн. Үгүй ээ, тэд бас л ташаарч байлаа. Оросууд дайныг газрын хөрснөөс арчих гэж Берлиний төлөө тулалдсан тэр юм. Энэ шонхруудад хүн төрөлхтөн баярлалаа гэж хэлсэн юм. Нацист төрийн үүрүүлсэн Берлин хот унлаа. Харин Германы ард түмний соёл дурсгалын их өвийг хадгалагч Ардчилсан улсын нийслэл Берлин хот мандан цэцэглэх болно. Берлинээс эхэлсэн дайн Берлинд төгслөө. Улаан цэргийн ялалтын жагсаал. Ялалтын цуурай домогт Кремлийн ханаас их гаригийн сонорт хадлаа. Энэ дайнд зөвлөлт орон 20 сая хүнийхэн амь насаар 2 миллиард хүний хувь заяаг аварсныг их дэлхий мэднэ. Ийм аугай их түүхэн үүрэг гүйцэтгэхийг хүн төрөлхтний түүх өөр хэнд ч биш зөвлөлтийн ард түмэнд итгэж хүлээлгэсэн юм. Чухам үүнд л улаан армийн хосгүй, гандан бууршгүй ач холбогдол оршино. Германы цэргийн туг эцэд нь Кремль дээр хатгахыг санаархаж байсан энэ тугууд их Ленин мавзолейн хөлд тархи гузран унаж байна. Зөвлөлтийн коммунист нам улаан арми хүн ард их ялалтай улаан талбайдаа ингэж л тэмдэглэсэн. Бүгд Найрамдах Монгол Ард Улсын нийслэл Улаанбаатар хотноо ялалтын баярыг ёслон тэмдэглэх хөдөлмөрчин орны өргөн цуглаан болж, манай нам төрийн шилдэг удирдагчид Чойбалсан, Бомбоцэнд Цэдэнбал нар оролцож байна. Ялалтын өдрийг гар хүнсэн байгаагүй. Дэлхий дэлхний түүхийн энэ аугай өдөртөө хүн төрөлхтнийг бушуу түргэн золгуулахын тулд өөрийнх нь чадах бүхнийг өөрөөс нь хамаарах болгоныг хийсэн. Их ялалтанд багч болов хувь хандиваа чухам харангүй өргөсөн энэ жирийн хүмүүс хуранчуулж зөвлөлтийн улаан армийн домогт ялалтанд баяр хүргэж байгаа нь энэ. Гитлерийн генералууд боожих баримт бичигт 1945 оны 5 дугаар сарын 8-нд гарын үсэг зурсан боловч дэлхийн 2 дугаар дайн төгсөөгүй байлаа. Удаан замхарч дуусаагүй нурам нь бүлээнээр түүх рүү эргэн харъя. 1940 оны намар Берлин хотноо фашист Герман, фашист Итали, милитарист Японы хооронд гэрээ байгуулагдаж Берлин, Рим, Токио гэсэн зэрэг дайны гурамсан холбоо үүссэн. Герман, Итали дайнд ялагдсан боловч Япон хуучин дайны гэмтэн шинэ дайны голомт хэвээрэн байлаа. Дэлхийн 2 дугаар дайныг үүсгэгчдийн нэг Японы милитаризмыг буулгаж шинэ дайны голомтыг устгахын тулд зөвлөлт холбоот улс Крымын Багхуралд авсан үүргийнхээ дагуу 1945 оны 8 дугаар сарын 9-нд Японд дайн зарлалаа. Монгол улс Японд дайн зарлаж байгааг Бүгд Найрамдах Монгол Ард Улсын баг хурлын тэргүүлэгчид сайд нарын зөвлөл 8 дугаар сарын 10-нд тунхаглалаа. Дайны хүчитэнд дэмжиж, дайныг жигшиж, чухам үнэнээсээ үзэн ядсандаа уй мөнх энхийн эринд эхлүүлэхийн үүднээс бид тэр шударга дайнд оролцохоор шийдвэрлэсэн билээ. Японы эсрэг дайнд алс орнуудын нэг 2 дугаар фронт. Өвөр байгалийн фронт орсон юм. Өвөр байгалийн фронтын бүрэлдэхүүнд зөвлөлтийн цэргийн цуд генерал Плиевээр командалуулсан морьдын ханивчулсан хэсэг багтаж байсан бөгөөд түүний бүрэлдэхүүнд Монгол ардын хувьсгалт армийн нэг дэглүүд орж тулалдлаа. Манай цэргийн байлдааны ажиллагааг ерөнхий женжин маршал Чойбалсан, орлогч женжин ардын цэргийн улс төрийн газрын дарга дэслэгч генерал Цэдэнбал нар удирдсан юм. Зөвлөлт холбоот улсын хошой баатар армийн генерал Иса Плиев говь хянган тулалдсан номондоо Монголын цэргийн улс төрийн удирдлага найдвартай хүний гарт байгаа юм байна гэдгийг бид удалгүй баттай мэдсэн гэж нөхөр Цэдэнбалын тухай бичсэн юм. Улаан цэргийн ангиуд Японы нударах хүч Квантуны армийг бодож хот Хятадын нутагт 500-аас 950 км дотогшлон зүүн хойд Хятадыг чөлөөллөө. Чөлөөлөлт уурай газар, усан зам, агаар мандал явуулсаар. Чөлөөлөлтийг зөвлөлт Монголын цэргүүд явуулсаар дайсныг өвдөг сөхрүүллээ. Зөвлөлт Монголын цэрэг байгалийн хүнд бэрхшээлийг богино хугацаанд давж Долнуур, Жэхэ, Губайков хотыг чөлөөлж Хятадын цагаан хэрмэнд тулж чуулалт хаалга хотноо оржээ. Приветствуем советскую армию. Зөвлөлтийн армид баяр хүргэн мэндчилье. Энэ үгийг улс үндэстэн болгон өөр өөрийн хэл дээр бас орос хэл дээр хэлж бичиж байлаа. Чөлөөлөгдсөн өвөр Монгол хятад хүмүүс баярлан хөөрөлдөж байна. Эдний энэ инээмсэглэлийг зөвлөлт Монголын цэрэг авчирсан юм. Ард нийтийг эх орноо хамгаалахад бэлтгэлтэй болгохын тулд 1942 оны 2 дугаар сард байгуулагдсан ардын өрийг хамгаалах сайн дурын морьт отряд нь олон түмний халуун дэмжлэгийг хүлээж олон арван мянган хүнийг хамарсан өргөн байгууллага болон өсөж 1945 оны чөлөөлөх дайнд амжилттай оролцлоо. Морьт отрядын дарга Ахмад дайчин Даржаагийн ярихыг сонсъё. 1942 оны 2 сард маршал Чойбалсан мэдлэг тусалцааны дуудаж аваачиж эх орны дайны үетэй холбогдуулж Монголын ард түмний түмэнд ардын өөрийг хамгаалах сайн дурын морьтуудыг байгуулах боллоо. Ингээд та нарыг одоо сайн дурын морьтуудын удирдлагаар одоо томиллоо. Ийм үүрэг өгсөн. Ингээд энэ завсар Монголын сайн дурын морьтуудыг байгуулаж ард түмний цэргийн эрдэм зохион байгуулалтаар сургаж эхэлсэн. Ингээд 1945 оны 8 сард Миждийг Долнуурын чиглэлд намайг Жанчугийн чиглэлээр сайн дурын морьтуудын томоохон ангиудыг удирдаж явуулсан эх орноо хамгаалахын төлөө. Ингээд маршал Чойбалсан Жанчугийн даваанаар над дээр очиж манай морьтуудын цэргүүдийг жагсаал сургууль хийлгээд та нарын одоо өнгө зүс морь ундачин сайн явж байна. Сэргэлэн сайн байна. Та нар империалист Японоос Өвөр Монголын ард түмнийг одоо чөлөөлөх дайнд амжилттай сайн үүргээ үйлдэлжээ гэж ингэж дүгнэж хэлж өгсөн. Японы гадаад явдлын яамны сайд Сигэмицу дайны гэмт хэрэгтнүүдийн нэг энэ хүн Японы засгийн газар цэргийн дээд командлалын төлөөлөгчид холбоотны өмнө дуугүй гүйж өгөх тухай актанд гарын үсэг зурж байгаа нь. Энэ үйл явдал 1945 оны 9 дугаар сарын 2-нд Токиогийн усан буудалд байсан Америкийн Миссури гэдэг хөлөг онгоцны тавцан дээр болсон юм. Актанд зөвлөлт социалист бүгд найрамдах холбоот улсын нэрийн өмнөөс генерал Деревянко холбоотнуудын нэрийн өмнөөс бусад төлөөлөгчид гарын үсэг зурлаа. Дайн дууслаа. Ялалтыг зохион байгуулах гол ажиллагаа Кремльд болсон. Ялсан баатруудын энгэрийг одонгор мялах ёсолж Кремльд болж байна. Одон бол гавьяаны үнэлэлт тэмдэг төдийгүй. Одон бол фашизмын талхинд дарлагдаж гал усны гашуун зовлон амссан олон зуун сая ард түмний хайр хүндэтгэл шингэсэн бэлэг тэмдэг юм. Хувь заяа нэгтэн ялалтаа тэмдэглэх ёслол бүгд найрамдах Монгол ард улсын засгийн газрын ордонд үргэлжилж байна. Аюуш, Данзан Ванчиг, Дампил нарын зэрэг бүгд найрамдах Монгол ард улсын баатруудыг төрүүлсэн манай ялалтын гүн учир утга түүхэн ач холбогдол их юм. 1941 оноос 45 он хүртэл явагдсан дэлхийн хоёр дугаар дайн бол хүн төрөлхтний түүхэнд болсон хамгийн том суурил бүхий дайн болсон юм аа. Энэ дайны гол гэмтнүүд нь гэвэл империализм, түүний мөн чанараас урган гарсан фашизм байсан. За, энэ дайн бол ер нь дэлхийн олон орнуудын ард түмэнд их үгүйрэл, хоосрол, таслан зовлон, эвдрэл, сүйдлийг учруулсан юм аа. За, энэ дайнд ер нь империализм, фашизмын харгис хүч ялагдаж, Зөвлөлт Холбоот улсын дэвшилтэт хүчин ялснаар дэлхийн социалист систем төрж болсон. Нар нусаж сүрэг багшран амьтан бүхэн жаргалтай. Монгол орны энхийн хөдөө. Шивээн толгой сусалзуулсаар эх нутгийн бүү аяс. Дайны хэншүү даруй усаагүй хонгор салхи шивнэж байна. Нам гүмхэн энэ аяс өнгөрсөн дайны дуртгал сургамжаас өгүүлнэ. Энэ дуртгал юу хэлэхийг сонсъё. Эх оронд чинь, их дэлхийд чинь энх тайван хэрэгтэй. Энх тайвны харуул хэрэгтэй. Хүн ардаа сонор соргог байгтун. Тус гадаад Монгол улсыг тусгаар тогтносны дараа та энэ улсыг ямар хэлбэр маягийн улс болгон зохион байгуулах гэж байна? Бүгд Найрамдах Монгол Ард Улсын төрийн хэлбэрийг Монголын ард түмнээс 1921 онд байлдан авч тогтоосон юм. Ийнхүү Монголын ард түмний байлдан авсан зүйлүүдийг 1940 онд тус улсын их хурлаар баталсан үндсэн хуулиар бататгсан болно. Энэ хэлбэрт ямар нэгэн өөрчлөлт оруулах зүйлгүй болно. Үнэн замын төлөөлөгчтэй Гоминданы сайд Лээ Фожин ярилцахдаа санал хураалтын дүн 100% байгаад миний бие Монголын удирдлагын нэгэн ажилд сэтгэл хангалттай байна гэж хэлсэн юм. Энэ ноён өөрөө юу ч гэж хэлж чадах байсан билээ дээ. Ингэж Хятадын эх гүрний дэрэн гүйцлийн хомхойр тусгаардагтсан Монгол улсын үнэмд гүйцэгдсэн юм. Бүгд Найрамдах Монгол Ард Улсын тусгаар тогтнолыг Гоминданы засгийн газар хүлээн зөвшөөрсөн тухай Монгол Ардын хувьсгалт намын төв хороо улсын баг хурлын тэргүүлэгчид сайд нарын зөвлөлийн хамтарсан хурлын тогтоол 1946 оны 1-р сарын 10-нд гарлаа. Монгол Улсын засгийн газартай Гоминданы засгийн газар 1946 оны 2 дугаар сарын 13-нд дипломат харилцаа тогтоолоо. Бүгд Найрамдах Монгол Ард Улс Хятадын хооронд ингэж дипломат харилцаа тогтоох болсон нь Зөвлөлт Холбоот Улсын 2 дугаар дайнд байгуулсан аугаа их ялалт гурван гүрний хэлэлцээр тусгаар тогтнолоо баталсан ард түмний нэгдмэл санаа зориг зэрэг түүхэн чухал үйл явдлуудаар нөхцөлдсөн гэдгийг мартаж болохгүй юм. Гэвч цагаан цаасан дээрх гэрээ бичгийн дор гарын үсгээ зурахдаа манай тусгаар тогтнол төссөн нууж хааж чадсан тэдний хар санаа Бүгд Найрамдах Монгол Ард Улсын уугуул ус нутаг байтаг богдын орчим торгон хилийн маань хөрсөнд мин гранат болон дэлбэрснийг түүх ч мартаагүй, бид ч мартаагүй. Ийм юмыг мартаж болдоггүй. Зөвхөн 1947 онд Гоминданы цэрэг манай дархан хил хязгаарт 100 гаруй удаа цөмөрөн орж өдөөн хатгалга хийлээ. Хятадын эх гүрний дэрэн гүйцэлд согтуурсан Гоминдан Халх голын түүхэн сургамжийг мартсан байлаа. Манай зоригт хилчид дайсанд ямхан чинээ ч газар өгөөгүй бөгөөд харин үхлийн цохилтоор хариу болгосон юм. Тавагд.